байгаа байх та чи тэр хүнтэйгээ түр тал хийж дахиж мэдрэмжүүдэхний шигэ хүрч чадахгүй арай тодорхой түүний хөтөн холн чи цаадахгүй сүлдэн дотго чиний хар цанаадас шал хүндий миний чамд өгдөг байсан нар чамд сар төгтий анхандаа дүүрлцэж байсан зүрх минь гал түлхгүй одоо бол хитэн зүн дуу хийсэн чамд төрөхгүй надад тэлэж дахиж ирэхгүй надад тэлэж дахиж ирэхгүй бидний харилцаа яг зүүний үзүүр тогтох будаа мэд дахиад ганцхан удаа таарах юм бол тэр нь одоо наар өдөр гүнгээ талгүй өвдөглөхтэй хаанан тухаанаач өртөө хэлэн түүнийг орхиод явсан гэдгийг ухаарач надад боломжгүй ямар ч боломжгүй бидний харилцаа яг зүүний үзүүр тогтох будаа мэд дахиад ганцхан удаа таарах юм бол тэр нь одоо наар өдөр гүнгээ талгүй өвдөглөхтэй хаанан тухаанаач өртөө хэлэн түүнийг орхиод явсан гэдгийг ухаарач надад боломжгүй ямар ч боломжгүй болсон юм гэж надад өглөө бүх зүйн дээр хүн дүүрлээ сэлж чадахгүйгээр доошож ивсэн бидний гүн дүүрлэл танихгүй хүн дүүрлэж гаргаж өгнө хүн зүртэл дахин дүүлэхгүйгээ мэднэ хүнийг тань зүртэл надад юралгүй гарц унтарсан нүдний минь гал дүрлэлдээ зөвхөрсөн болохоор би дүүрэн санана гих ял зүдэ би манаж өнөл баг би манаж өлөө бүтээсэн дүрсэн жуудаа дахиад зөвхөө дараач өдөө би чамаа түүхэд бэлэн таун тв-ийн бүхэл зэцгийг би одоош дуулахад бэлэн чиний төлөө хатуу бэрхийг надаас юм хүсэснээ ав бүгдийг нь нарамгүй ав дарахдаа анхаарайгээ талуун бүлийн зүрхийг минь ав утаагаа уртаар үлээж ганцаараа шаналж үлээ гадаа чин санаж үлээ гандаж байна зүрх сэтгэл надаас юм хүсэснээ ав бүгдийг нь нарамгүй ав дарахдаа анхаарайгээ талуун бүлийн зүрхийг минь ав бидний харилцаа яг зүүний үзүүр тогтох будаа мэд дахиад ганцхан удаа таарах юм бол тэр нь одоо наар өдөр гүнгээ талгүй өвдөглөхтэй хаанан тухаанаач өртөө хэлэн түүнийг орхиод явсан гэдгийг ухаарач надад боломжгүй ямар ч боломжгүй явсан гэдгийг ухаарач надад боломжгүй ямар ч боломжгүй